Иргэний ёс зүйн боловсрол сурах бичгийн 4-р хуудсанд таних тэмдэг байгаа. Эдгээр таних тэмдгийг ашиглаж өнөөдөр бүгдээрээ хичээлдээ оролцоно. Эдгээр таних тэмдгээс өнөөдрийн хичээлд ашиглагдах боломжтой таних тэмдгүүдийг багшнинд харуулсан байна. Анхааралтай сонсоорой, анхааралтай ажиглаарай, уншаарай, ярилцаарай, бичээрэй, гэрийн даалгавраа тэмдэглээрэй гэсэн эдгээр таних тэмдгийг багш нь өнөөдрийн хичээл дээр сонгож авсан байгаа. Хичээл эхлэхийн өмнө бүгдээрээ нэгэн зөөр үгийг сонсоцгоё. Багш нь нэг зөөр үгийг хэлнэ. Та нар нүдэнад энэ зөөр үгт юуны тухай гарав, ямар утгатай үг вэ гэдгийг төсөөлж бодъё. Бүгдээрээ хилэлцэл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй. За энэ үгэнд ямар утга агуулга ноогдож байна? Төсөөлөн бодъё. Хүүхдүүд маань төсөөлөн бодсон байх гэж бодож байна. Тэгвэл багш нь нэг асуулт асууя. Энэ үгэнд юуны тухай гарсан бэ? Бүгдээрээ дэвтэртээ бичээ. Ямар нэгэн зүйлийг хамтдаа хийхдээ ярилцаж, зөвшөөрлөж хийх гэсэн утга санаа гарсан баг. Та нарын бодсонтой энэ хариулт таарч байна уу? Таарч байгаа бол бүгдээрээ дэвтэртээ тэмдэглэе. Та нар юу юуг хамтарч хийдэг вэ? Бидэнд олон зүйлийг хамтарч хийх найз нөхөд гэж байдаг тийм үү? Тэгвэл бид гэрийн даалгавраа хамтарч хийдэг, тоглоом хамтарч тоглодог, бусдад хамтдаа тусалдаг. Тэгвэл бид нар ямарваа нэгэн зүйлийг хамтдаа хийхдээ ярилцаж, зөвшөөрлөж хийвэл тэр маань маш сайн гэсэн утга санааг энэ үгээр илэрхийлж болох юм. Хүүхдүүдээ сурах үеийн 30-р хуудсыг гаргаад тулгын 3 чулуухийг уншаа. Багш нь та нарт үлгэр жишээ уншлаар уншиж өгье. Анхааралтай сонсоорой. 3 хүүтэй ядуу анчин байжээ. Өдөр бүр хөвч хангайг хярлаж, хөндөй талыг гаталж, ан ав хийдэг байжээ. Анчин насан өндөр хүчин дарай болж нэгэн өдөр 3 хүүгээ дуудаж хэлнэ. За энэ хэсэгт юуны тухай гарсан бэ? Анчин гэж ямар хүнийг хэлдэг юм бол бүгдээрээ таамаглаарай. Аав нь хүүдээ юу гэж хэлсэн юм бол? За цаашаа. Миний 3 хүү тулах хийх нэг чулуу олоод ир гэжээ. Эцгийн үгээр 3 хүү нэг чулуу авч ирэхэд тулах болгон тогоо тавиулж цай чаналжээ. Тэгээд та 3 одоо тус тусын авч ирсэн чулуугаа ав гэв. 3 хүн аавынхаа хэлснийг ёсоор болгоход тогоо нь хөмөрч цай насгаран гал нь унтарчээ. За энэ хэсэгт юуны талаар гарсан бол бодоорой. Яагаад тоо хөмөрч цайсгарч гал унтарсан бэ? За цааш. Миний хүүхдүүд харв уу? Орчлон гэдэг тогооны ёроол адил бөөр ихи. Иймээс тулгын 3 чулуу шиг бие бие харж эвтэй явах хэрэгтэй. Хэрв эвдрэлцэж муудвал энэ хүмэрсэн тогоо асгарсан цай унтарсан гал мэт болно хэмээн сургачээ. За энэ хэсэгт юуны талаар гарсан бол бүгдээрээ эндээс юу ойлгож авсан бэ? За багш нь сая үлгэр жишээ уншилтын аргаар та нарт уншиж сонсголоо. Бүгдээрээ
давтан уншилтын аргаар дахин нэг уншиж гай. Бид тулгын гурван чулуухийг уншлаа. Тэгвэл бүгдээрээ дараагийн зүйл рүү анхаарал хандуулъя. Анхааралтай ажиглаад гэр бүлийнхээгээ ярилцаарай. Эхэд юуны тухай гарсан бэ? Бүгдээрээ дэвтэртээ бичцгээе. Ядуу анчин гурван хүүдээ эвтэй байх талаар сургасан сургаалын талаар гарсан. Та нарын бодсонтой таарч байна уу? Эхээс юу ойлгож авсан бэ? Бүгдээрээ бодоод дэвтэртээ бичцгээе. Хамтын хүчээр зарим зүйлийг сайн хийж болно гэсэн ойлголтыг авсан байх. Та нарын бодсонтой таарч байна уу? Энэ гурван чулууны нэг нь байхгүй бол юу болох вэ? Тогоо тогтохгүй цай асгарч гал унтар. Та нарын бодсонтой таарч байна уу? Таарч байгаа бол дэвтэртээ бичиж тэмдэглээрэй. За, дараах зүйлийг ажиглая. Бүгдээрээ харгалзуулаарай. Аав нь гурван хүүдээ юу гэж захисан юм бол орчлон гэдэг тогооны ёроол адил бөөрнхи. Бие биеэ харж эвтээ явах хэрэгтэй гэж захиж сургажээ. За, бүгдээрээ харгалзуулсан бол одоо энийг дэвтэртээ бичи. Эвдрэлцэж муудвал хүмэрсэн тогоо, асгарсан цай, цоорхон аяг, унтарсан гал мэт болно гэж аав нь гурван хүүдээ захиж сургажээ. Эв ээ юунаас болж эвдэрдэг вэ? Эвтэй байхын тулд яах хэрэгтэй вэ? За, энэ хоёр асуултанд бүгдээрээ хариулж бичцгээе. Бүгдээрээ шинэ үе сургуулийн 3 дугаар ангийн сурагч Уулс Заяад Уран Тамир болон 1-р сургуулийн сурагч Эмүүжин нарын энэхүү асуултанд хариулж ирсэн хариултыг анхааралтай харцгаая. Сурагч Уулс Заяадын хариулт ив ээ юунаас болж эвдэрдэг вэ гэсэн асуултанд миний бодлоор хүүхдүүд тоглоомоо булаацалтахад эвдэрдэг. Бас нэг нь нөгөөгөөсөө үзэг гуйхад үхэхгүй байвал ив эвдэрдэг гэж хариулжээ. Сурагч Орон Тамирыг харъя. Итгэл найдварыг нь алдах, худал хэлэх, хуур мэхлэх, бусдыг хүндлэхгүй байх юм бол ив эвдэрдэг гэж хариулжээ. 1-р сургуулийн сурагч Эмүүжингийн хариултыг харъя. Найздаа, бусад хүмүүст муухай зан гаргах, нэг нэгээ гомдоох, амлсан амлалтаа биелүүлэхгүй байх, нэг нэгээ сонсохгүй өөрийн бодлоо хэлэх юм бол ив эвдэрдэг гэж хариулж. Эдгээр хариултууд таарахтаа таарч байна уу?
Эв эй юунаас болж эвдэрдэг юм бол та нар бодоорой. Багшийнх нь бодлоо эв эй хүндэтгэлгүй харьцсанаас уушлахгүй байснаас төргөн зан гаргаснаас болж эвдэрдэг гэж үзэжээ. Та нарын бодсонтой таарч байна уу? За таарсан бол бүгдээрээ дэвтэртээ тэмдэглэж авцгаая. За дараагийн асуулт. Эвтэй байхын тулд яах хэрэгтэй вэ гэсэн асуултанд сурагч уулс заяат найзыгаа уурлаж байх үед адилхан уурлахгүй тайвшруулах хэрэгтэй. Мөн сайхан ааштай байх ёстой гэж хариулж. Сурагч уран тамир бусдыг хүндлэх, ойлгох, хайрлах, итгэл найдварыг нь алдахгүй байх гэсэн хариултыг өгчээ. Сурагч эмүүжин хүмүүс сайхан сэтгэлээр хандах, бусдын хэрэгт оролцохгүй байх, бусдад туслах, мэдхгүй чадахгүй зүйлийг нь хэлж өгөх гэж хариулжээ. Эдгээр хариултууд та нарынхтаа таарч байна уу? Эвтэй байхын тулд яах хэрэгтэй юм бол бүгдээрээ бодъё. Багшийнх нь бодлоор ээлдэг хандаж тайван байх, хүлээцтэй байж бусдыг сонсох, хараалын үг хэрэглэхгүй байх ёстой гэж үзлээ. Та нарын хариултаа таарч байна уу? Бүгдээрээ сурах хүчгийн 31-р хуудсны хүснэгтийг ажиглая. Эв юунаас болж эвдэрдэг юм бол юунаас болж эв хатгалагдаж үлддэг юм бол хүүхдүүдээ эв ямар үйлдэл хийвэл эвдэрч ямар үйлдэл хийвэл хатгалагдаж үлддэг юм бол бүгдээрээ энийг олцгоё. Сурах хүчгийн 31-р хуудсанд үгс байгаа. Багшны нүгсийг самбар дээр байрлуулсан байна. Бусдад саад болдог, бусдын хүлээстэй сонсдог, бусдад ширүүн үг хэлдэггүй, бурууга хүлээж чаддаг, хов зөөдөг, бусдыг ойлгохыг хүсдэггүй, бусдад баярлнаа илэрхийлдэг, бусдыг хочилж шоолдог, хэлсэн амандаа хүрдэггүй, бусдыг уучладаг гэсэн үгс байна. Эдгээр үгсийн аль нь эвийг эвддэг юм бол? Аль нь эвийг эвддэг юм бол? Бусдад ширүүн үг хэлдэггүй энэ байдал маань эвийг эвддэг үү? Аль эсвэл эвийг хадгалдаг үү? Бүгдээрээ эдгээр үгсийг бүлэглэе. Бусдад ширүүн үг хэлдэггүй энэ маань эвийг хадгалдаг үйлдэл юм байна. За. Бусдыг уучлах чадвал эв хадгалагдаж үлддэг байх юм. Хилсэн амандаа хүрхгүй бол эв эвдэгддэг юм байна. Бусдад саад болдог үлдэл маань эвийг эвддэг үлдэл юм байна. Бусдыг хочилж шоолдог бол энэ үйлдэл маань эвийг эвддэг юм байна. Бусдыг хүлээцтэй сонсож чадвал эв хадгалагдаж үлддэг байх нэ. Бусдыг ойлгохыг хүсдэггүй үйлдэл гарах юм бол яах юм бол бүгдээрээ бодъё. Бусдыг ойлгохыг хүсдэггүй үйлдэл гарах бол эв эвдэгддэг юм байна. Бурууга хүлээж чадвал эв хадгалагдаж үлддэг юм байна. Та нарын дунд хов зөөдөг хүүхэд байдаг юм. Хов зөөдөг үйлдэл маань ямар үйлдэл юм бол? Энэ үйлдэл маань эвийг
эвддэг байна. Бусдад баярласнаа илэрхийлдэг үйлдэл маань эвийг хадгалж үлддэг үйлдэл байна. Багш нь эвийг эвддэг үйлдэл, эвийг хадгалдаг үйлдэлээр нь эдгээр 10 үгийг ангилж бүлгэллээ. Та нар үлдсэн үгийг сурах хүчгээсээ харан ангилж ялгаарай. Эвийг эвддэг үйлдэл нь зөв үү? Эвийг хадгалдаг үйлдэл нь зөв үү? Эдгээр хоёр үйлдлийн аль нь зөв юм бэ? Бүгдээрээ тунгаамод ээ. Хэвэл эвийг хадгалж үлдчихэж байгаа эдгээр үйлдлүүд маань бидний гаргаж байгаа зөв үйлдэл юм байна. Эдгээр үйлдлүүд маань эвийг эвддэг учраас аль болох бүгдээрээ эдгээр үйлдлүүдийг гаргахгүй байхыг хичээх хэрэгтэй юм байна. Хүүхдүүдээ бүгдээрээ гэрийн даалгавраа хийх, тоглох, бусдаа хамтран ажиллахдаа эвийг хадгалдаг эдгээр үйлдлийг өөртөө хэвшил болгохыг ирэмэлзээрэй. Бүгдээрээ хилэлцүүл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэсэн энэ үгийг санаж найзуудтайгаа гэр бүлийнхэнтэйгээ эвтэй байгаарай гэж багш нь уриалж байна. Өнөөдрийн хичээл дууслаа. Анхаарал тавьсанд баярлалаа.